За хүн ер нь өсөж том болох тусам хүний амьдралд хариуцлага илүү их нэмэгддэг гэдэг бид нар мэддэг. Тэгэхээр Бурхан биднийг энэ дэлхийд илгээхдээ биднийг зүгээр нэг зүгээр нэг амьдарч байгаа дэр гэж явуулаагүй. Бидэнд бас үүрэг даалгавар өгч бас хариуцлагын дагуу тийм ээ үүнийгээ биелүүлж амьдраасаа гэж Бурхан хүсэж байсан маа. За тэгээ энэ дэлхийд амьдарч байхад маань бидэнд маш их юу байна аа? Саад бэрхшээлүүд, туулах хийх, бүтээх, тэмцэх ийм хариуцлага зөндөө байна. За бидний амьдрал бол өнөөдөр бас нэлээд маш 20 он бол маш их адал явдалтай он болж өнгөрч байна. Миний л мэдхийн миний таньдаг 2 3 хүмүүс энд Монгол руу явж чадахгүй байж атал Монгол дарга эрдэнэ тийм ээ харьцаа дотны хүмүүс нь энэ хорвоог орхиж байгаа тийм зүйл би бас харлаа. Тэгээд хүн болго өөрсдийнхөө амьдралд янз бүрийн ийм зүйлүүдийг өдөр болгон хараад ийм зүйл болоосоо гэж хүсэхгүй шүү дээ. За тэгвэл амьдралын бэрхшээл янз бүрийн зовлон бэрхшээлийн бас гадна бидний сүнслэг амьдралд маань биднийг нурааж, гутааж, унгаах тийм тийм маш их тийм хүчтэй ийм харанхуй хүч ажиллаж байгаа гэж Библи хэлсэн байгаа. Харин Есүс өөрийнхөө үгээр дамжуулаад бидэнд юу гэж хэлсэн бэ гэхээр бид бол Христийн дотор ялагчд юм аа гэж. За хажууд хүндээ хэлэхгүй юу? Тийм ээ бид Христийн дотор ялагчд юм аа гэж. Амен. Есүс энэ дэлхийд махан биеэр ирэхдээ хүмүүс биднийг ингээд айцаар хүлж, уруу татаж, бузар муугаараа эзэмдэн эзэгнэж байсан сатан, үхэл, нүгэл гэж энэ гурван зүйлийг ялан дийлээ зогсохгүй. Өөрт нь итгэсэн хэнийг ч болов ёрын муу энэ гурван иргэшээлээс чөлөөлсөн ба. За иймээс Есүсийн ялалт өнөөдөр Есүс бидэнтэй хамт байгаатайгаар холбоотойгоор тэр ялалтанд өнөөдөр бидэнтэй хамт байдаг байна. Тэгээ бид нар асуудлууд, бэрхшээлүүд ингээд дунд ороод ирэхээр зэрэг анхаарал маань яг тэр нэг асуудал дээр чиглээд ирэхтэр бид нар Есүсийг харж чадхаа болж эхэлдэг. Харин бид нар Есүс дээр хараагаа тавьж эхлэхэд бид нар асуудлаа харж чадхаа болно гэсэн. Тэгэхээр яг сүүлийн утаснууд бол камер маш их сайн болж байгаа. Тийм тохируулга байдаг. За нэг л зүйл дээр фокусын тавина гэвэл бусд нь бүдгэрдэг тийм ээ. Тэгэхээр зэрэг яг гол фокусын буюу тааруулж ингэж татж байгаа яг тэр дүрс бол тод байх ёстой шиг. Бидний амьдралд бол итгэлийн амьдралд бол яг Есүс бидэнд тод харагдаж ах ёстой байгаа байхгүй. Бусад зүйл бол юм блури буюу юм бүдэг байх ёстой. Тэгээ ингэж ижил бид нар итгэлийн амьдралдаа Есүстэй хамт алхаж байгаагаа бид нар тодоос харж чадна. Тэгвэл яавал бид нар өнөөдөр Есүсийг тэгж харах вэ? Тийм ээ? Асуудал байна шүү, тийм ээ? Яавал бид нар олж харах вэ? Тэгээ бид нар хэдэн сарын өмнө хамт би та хүнд ярьж ирсэн Есүсийн дагалдагч нарыг завинд суулгаад Галил нуурын нөгөө тал руу явуулаа өөрөө залбирахаар үлдсэн. Тэгээд шөнийн үүрийн 4 цагийн алдад тэдэн лөө усан дээгүүр алхаж очсон гэж. За тэр шөнө салхитай байсан учраас давлгаалаад ер нь жоохон бас үүрээр учраас ингээд тийм ээ температур солигдоод жоохон ман зантай юм байсан. Тэгээ давлгаан дунд нэг хүн усан дээгүүр алхаж ирж байгааг хараад тэд нар бол хий үзэгдэл байна гэж бодсон. Харин Есүс юу гэж хэлсэн бэ? Би байна, битээ ягараа гэж. За тэр сургаал дээр тэр сургамж биднэрт яг юг бидэнд сануулдаг үгтэр Есүс дээр хараагаа тавь гэж. Тэгээ Петр Есүс мөн эсхийг шалгахын тулд бас өөрөө ч гэсэн итгэхийн тулд юу гэж хэлсэн байдг вөхтөр. Эзэн та муу юм бол өөрлөгөө намайг алхаж очихыг зөвшөөрчөөч гэж тэ. Есүс зөвшөөрсөн. Есүс рүү ингээ алхаж явж байгаа замдаа салхилахыг хараад Петр живж байгаа. Усан дээгүүр. Харин Есүс юу гэж хэлдэг вөхтөр. Баг итгэлт минь юунд чи эргэлдсэн бэ гэж түүнийг зэмлсэн байдаг. Гэхдээ энэ бол хэн хүний чадаад байдаг зүйл ерөөсөө биш байгаа.
Харин Петр яг ямар алдаа гаргасан бэ? Петр дэмийч одоо асууч уу гэж тийм ээ. Ийм асуултууд зөндөө гардаг. Гэхдээ тэр сургаалын хамгийн гол юм нь би болвол тэгээ газар дэш тэнгэр дэш өөрийн гэсэн тийм тулах тэгээ тулгууртай хөдлөшгүй хад намайг ус живүүлэхгүй намайг тийм ээ одоо газрын гүндх тэр одоо халуун лавч шатаахгүй тэгээ агаарт ч би одоо замхрахгүй би бол мөнхөд оршиж эзэн гэдгээ нэгдүгээрт харуулж байгаа. Хоёрдугаарт нь над дээр анхаарлаа тавь гэж. Есүс рүү хараагаа тавьж явж явах үедээ Петр живээгүй шиг өнөөдөр бид бас энэ амьдралын асуудлуудад бид нар бас Есүс дээр хараагаа тавиад явж байхдаа бид нар живхгүй гэсэн санаа гарч байгаа. За тэгвэл Есүс энэ дэлхий дээр ирээд загалмаа дээр түүний одоо хүн төрлөختний төлөө өгсөн тэр зориултаар тэгээ тэр золиосоор дамжуулж одоо бүх хүмүүсийн нүгэл уучлагдсан. Ингээд нүгэл ялагдсан ба. Нүгэл ялагдсан. Харин нүглээс болоод хүмүүс үхдэг байсан бол одоо нөгөө нүгэл нь уучлагдсан хүмүүс үхээ болж эхэлнэ гэсэн. Ингэснээр үхэл ялагдчих. Харин энэ бүгдийг хүмүүст одоо авчирсан тэр нөгөө нэг хэргийн эзэн сатан тэгээ хүмүүсийг захирч чадхаа болно гэдэг нь сатан ялагдцаа гэсэн утгатай. Тэгэхээр Есүсийн хийсэн тэр үйлдэл тэр агуу тэр загалмаа дээр золиосоор дамжуулж тэр ялалт ирсэн байгаа байхгүй. Харин энэ ялалт яаж биднэртэй хамаатай болохоо гэвэл бид Есүс Христэд итгэснээр л энэ ялалт бидэнтэй хамаатай байна гэсэн. Амен, тийм ээ. Гэвч өнөөдөр энэ бузар муу нь хараахан гэдээ устдаж төгсөөгүй байгаа. Гэхдээ Есүс эзний дахин ирэх өдөрт бүр мөсөн устгагдах хүртлээр дэлхийд орогнож биднийг эзнээс одоо холдуулахаар бузар муу бүхнээрээ урагтан оролдож бидний сайн сайхан бүхнийг хулгайлахаар ингэж хүсэж байдаа гэдгийг Есүс бидэнд сануулсан байна. За тэгэхээр Христэд итгэгч хүмүүс одоо нэгэн асуудал шийдэгдсэн юм чигээ өдөр болгоноо ингээ тийм ээ одоо даатгсан маягтай өөрөө би залбирахгүй Есүсийн талаарч бодох санах юм байхгүй Бурхны үгийг уншиж өөртөө тийм ээ хадгалахгүй ингээд яваад байвал биднийг яг ийм байдалд оруулахыг хүсдэг тийм ээ нэг хуучин ертөнц арай сөнөөгүй байгаа гэдгийг бид нар бодох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр Есүс тэр эцсийн өдөрт бүгдийг төгсөхөөр энэ бүгдийг төлөвлөсөн баг. Харин тэр өдрийг хүртэл бид нар яах ёстой? Болгоомжтой байх ёстой. Тэгвэл одоо тулдж байгаа хоёр тал бай гэж бодъё л тийм ээ. За нэг нь манаа тал нөгөөдг нь дайсны тал. За одоо ингээд нөгөө дайсны тал ингээд ерөнхийдөө толгойлогч нэгэ ялагдсан хэдий ч тэд нэр өөрсдийнхөө бас байр сууриа нөгөө хадгалж үлдэхийн тулд одоо тулалцыг хэвээрээ байгаа гэдэг бид нар ойлгох ёстой. Тэд рүү хизээ хизүүгүй шовоос нь толгой болгоныг буутахаар ингээд хүлээж явахад бид нар яахаар ингээ амар амгалан ингээд гараа. Есүс ялц хэмжээгээ гараад ингээд хамаагүй сэлгүүцэж явж чадахгүй. Бид нар байрандаа байх ёстой. Бид нар тулалцсан хэвээрээ байх ёстой гэдэг санааг Библи бидэнд байнга өгч идэг ба. Тэгэхээр зэрэг энэ харанхуй ертөнц юу хүсдэг гинэ? Биднийг аль болох залбирдаггүй хүн байлгахыг хүсэж байгаа. Аль болох биднийг одоо Бурхныг магтдаггүй хүн байлгахыг хүсэж байгаа. Аль болох биднийг нөгөө нэг энэ бэрхшээлийг хараад тэ одоо шантарч нөгөө итгэлээсээ холдож, итгэгч хүний амьдралаас бас холдож ийм залхах байдалд оруулахыг хүсдэг тэр харанхуй хүчин байгаа. Энэний эсрэг би та бүхнийг зогсоосоо гэж хүсэж байна. Тэгэхээр энэ магадгүй өнөөдөр одоо энэ пандемик үеийн цар тахлын энэ үе болохоор одоо хэдийгээр бурхан зөвшөөрч тийм ээ бурханы одоо хараа хяналтаас гадуурын болохгүй байгаа шүү дээ. Тэгээ бурхан зөвшөөрч бас маш олон юм өөрчилж байгаа ч гэсэн үүний хажуугаар тийм ээ бас муу сүнс нөгөө харанхуй хүч итгэгч нарыг бас үүний хажуугаар залхуу болгож байгаа гэдэг бүгд нар бодох хэрэгтэй. Онлайн үзэж байгаа. Тэгээ онлайнаар хичээл хийж байгаа одоо сурагчдын тэгээ оюутнуудын хичээл сурлага маш муудаж байгаа сурагтай байна. Ядаргаанд орж байгаа сурагтай байна. Бие өвдөж байгаа сурагтай байна. Тэгээд бас дээрэс нь манай хүү ярьсан байгаа. Тэгээ манай тэр нөгөө сургууль нь одоо ингээд 50% зарим хүүхдүүд нь гэрээсээ онлайн орж байгаа юм байна л да. Тэгсэн чинь зарим хүүхдүүд ингээд нөгөө нэг одоо нэг ирж байж байгаа яг шалгалт болохоор онлайн болгоод ингээд хамаагүй ингэдээс учраас маш их чангалсан байгаа байхгүй. Тэгэхээр тэнд бас муу муухай зүйл бас хажуугаар нь ингэж тийм ээ өсөж байгаа гэдгийг бид нар бодох хэрэгтэй. Тэгээ бас сүмд яг ингэж хандж байгаа хүмүүс бас байгаа гэж тий одоо би Монголоос их сонсож байгаа байхгүй.
онлайн орчиж байгаа юм чинь ингээд те тэнгууд нөгөө урд нь бол бид нар одоо те за сүм төвтэй гэж хэлэх нь бол тийм сайн зүйл биш. Бид нар Есүс төвтэй амьдардаг. Харин Есүсийн анхаарлаа халамжаа тавьдаг тэр сүм яагаад оршин тогтнох ёстой вэ гэдгийг утгыг ойлгоогүй хүмүүсийн хувьд сүмд очисон очоогүй нь хамаагүй те би өөрөө л ингээд болж ивэл гэсэн хандлагаар хандснаас болж сүмүүд энэ тэнд ингэж одоо те үйл ажиллагаагаа явуулах аргагүй болчих. Тэгээ одоо ингээд Монголд 330 хэдэн сум байгаа гэж ярьж байна. 35 ч гэж байна. 330 хэдэн сумд ерөөсө 100 орчим сүм байна гинэ. Тэгэхээр сүм таригдаагүй газар асар их байгаа байхгүй. Сүм яагаад байх хэвтэй? Тэгээ сүм яагаад байх хэвтэй? Тэгээ заримдаа манай сүмд 10 жилд нэг удаа ирдэг хүн байдаг л да. Тэгээд 10 жилийн дараа ингээд үнэхээр яг тэр хүн би ерөөсө айгүй буруу явжээ. Би эзэнтэйгээ ойр би алхая. Ядаж би бас эзний өдрийг сахиа гэд сүм рүү ингээд ирэхэд нь сүм байж явах хэрэгтэй байхгүй. Тэр бол яг нөгөө одоо газар дээр бурхны нээсэн мөнхийн улсын хаалгануудын нэг гэж бас бид нар ойлгож болох байхгүй нэг талаараа. Бас бидний одоо цэцэрлэг бидний бас нөгөө юу вэ? Эмнэлэг гэж бас бид нар ойлгох хэрэгтэй байхгүй. Эмнэлэг байхгүй бол яах вэ? Энд тэнд баахан хар дом хийсэн хүмүүс л болно үстэй. Эмнэлэг байгаа учраас хүмүүс өвдлөө очиж эмчлүүллээ. Эмч гэж хүний мэрэгжил байна. Тэр хүмүүс ямар одоо гайхалтай байв тийм ээ. Энэ шиг өнөөдөр бас сүм яагаад байх ёстой юм бэ? Яагаад энэ номлогч нар ингээд тийм хүмүүс шиг ингээд гадуур гараад хар ажил хийгээл мөнгө олохгүй ингээд номлоод мөнгө олж идэм бэ гэсэн тийм шүмж Монголд онлайнаар хармаг байна. Энэ бол бас нэг жоохон буруу юмны ингээд нэг тохио байхгүй. Тэр энэ одоо бас яг энэ пандемикийн үеэр болж байгаа буруу хандлага байна. За тэгэхээр зэрэг өнөөдөр бас яг энэ хүү яриаг сонсож байгаа хинч байсан гэсэн тийм ээ. Одоо дараа нь бичлэг үзсэн хүмүүс ч байлаа. Сүм бол эзэн өөрөө энэ чуулганыг эхлүүлсэн гэдгийг санах хэрэгтэй. Есүс өөрөө чуулганы тэргүүн нь байгаа. Пастор биш. Тэргүүн нь бол Есүс. Тэгэхээр бид нар чуулган хэрэгтэй хэрэггүй гэж ярих эрхтэй нь бид нар ерөөсөө биш. Чуулган бол эзний бие. Эзний бие байгаа. Энд нэг хүний тухай яриагүй. Энэ хүмүүсийн нэгдлийн тухай ярьж байгаа. Ганц хүн гал болдоггүй гэдэг шиг Библиэлд бүр хэлсэн байгаа шүү дээ. Гурваар томсон дээс тэгээ тийм ч амар тасрахгүй шүү. Ганц хүн тийм ээ одоо баг яг монголоор баг тэгж хэлж байгаа. Ганц хүн айл болохгүй. Харин нэг хүнээс хоёр хүн хамаагүй дээр шүү дээ гэж хэлсэн ба. Есүс хэлэхдээ тийм ээ миний нэрээр энэ газар дээр 2 буюу 3 түүнээс дээш хүмүүс цуглан хамтдаа залбирхаваас тэдний залбир надад сонсогдно гэж хэлж байгаа шүү дээ. Би тэдний төлөө ингэж хангаж өгнө гэж хэлсэн. Тэгвэл тэр нэгдлийг л экклешиа буюу чуулган гэж яриад байгаа байхгүй. Чуулган ийм чухал. Тэр зэрэг бид нар заримдаа ингээд онлайны ардтай ингээд янз бүрийн хүмүүсийн одоо тэр ч нэг одоо апостолын юмыг сонсон тэр ч нэг ийм одоо мундаг номлогч юм гэсэн энэ ч нэг лаг одоо магтаалтаа цуглааны юм сонсон гэж суух гэдэг бол би өөрөө өөртөө л зүгээр нааж байгаа хэрэг. Гэтэл би бусдад ашигтай би бусдтайгаа хамт нийлээд илүү том хараатай нөгөө гуйлагчин залбирлаас хальсан тэгээ бүр ингээд энэ хорвоо ертөнцөөр дүүрэн залбирлаа ингэж те өргөсөн тим нэгэн байгуул бидэнд хамтрагч нар хэрэгтэй. Бид нар хэрэгтэй. Бид нар итгэлийн найд нөхөж хэрэгтэй. Эзний бие болсон чуулганд би хамрагдах үнээр чухал юм а гэж хэлхийг хүсэж байгаа. Есүс өөрийнхөө цусаар худалдан авсан энэ чуулганыг та нар өөрсдийн нүдний цэцгэн мэд хайрлаа гэсэн нэг тийм дуу байдаг. Тийм Библиэс санаа авсан дуу байхгүй юу? Тэгээ та бүхэн сонсч ирсэн нэг Германы сүлд дуулаад гэж тэ дам дам бам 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 баба. Тэр чинь нэг юу анх одоо зохиогдсон хэлбэр нь болохоор юу магтаалын дуу байхгүй юу? Сүмийн тухай дуу. Миний цуглаа Сион хэрэм тэ түүнийг одоо алдарн хязгаар байхгүй. Яагаад гэвэл Есүсээс гэж тийм ээ. Тэгэхээр би та бүхэнд өнөөдөр хуваалцах байгаа энэ зүйл нь югтэр энэ сүм чуулганы буюу Христийн биеийн энэ ялгуулсан энэ ялалтын цуурайг түгээгчд нь бол бид нар байхгүй. Бид нар бол ингээ цуурай эко штэ тийм ээ. Ингээд нэг газараас эхэлсэн эко. Нэг одоо тогтсон нуурын голд ингэж шидэгдсэн чулуу шитгэхэд ингээ нэг долгио үүсдэг ш. Долгио ингэж араараасаа ингээ долгиолдог шиг, араараасаа давлгаалж байгаа давлгаа шиг, хаялж байгаа давлгаа шиг тэр давлгаанууд бол бид нар гэдгийг ойлгох ёстой. Тэгээд миний нэг таньдаг пастор одоо энэ баруун эрэгт Калифорнид байдаг нэг том хятад цуглааны пастор ахгүй. Тэгээд тэр хүн одоо өөрийнхөө багийнхантай нийлээд сүмдээ нэг тийм ийм ураа гаргасан байдаг. Тийм vibrant life гэж тийм.
Тэгэхээр vibrant гэдэг чинь ингээд нүргэнт тий нүргэлсэн ийм амьдрал гэж байгаа байхгүй. Тэгэхээр та бидний амьдралд Есүс ерөөсөө тийм ээ яг Есүс шиг байх хэрэгтэй гэж. Тэгвэл Есүс яг тэр 2000 жилийн өмнө тийм даруухнаар ирсэн мөртлөө тэр 3 жилийн туршид ямар нүргэн бий болгосон гэж бодчих тий. Тэр хөдөөнөөс номлол эхлэхэд л ерөөсөө хавиороос хавиорын хот аймаг мужуудаас хүмүүс ирээд өдөр шөнөгүй дагаад бүр ингээд хэд хоног юм мэдээгүй өлсөж үхтэй тулаад тий. Есүс тэднийг хоололж исэн гэж бодлоо тийм ээ. Тэгээд зүгээр ингээ хааж авсан араас нь 10 хэдэн мянган хүн дагаа явж байгаа бодолтой тий. Ингээл зүхтаал нуурын нөгөө талд очлоо өчнөө мянган хүн хүлээж идэг. Есүсийн тэр одоо амьдрал бол юм нүргэлсэн амьдрал байсан. Тэгвэл Есүс яг тэр нүргэнт амьдралыг бас бидэнд өгсөн гэдэг бүгдээрээ бодцгаая. Бид нар эргэн тойрондоо биднээс үнэхээр яг энэ Христийн энэ ялалтын энэ нүргэн сонсогдож байгаа хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй харин бид нар ингээд нөгөө бид нар заримдаа ингээд мяарцсан явдаг ш тийм ээ. Амьдрал болдгоо яагаад миний амьдралд ийм тохиогод байгаа юм л та. Ястаг хэцүү магч тий. Тэгээ манай найз тэгж хэлжсэн. Нөгөө бизнес хийж эхлэхгүй юу мань хүн. Тэгээ бизнес хийсэн чинь цуглаандаа явах цаг байхгүй болчихгүй. Тэгээ яа чи бүтээсэн өдөр хамгийн их орлоготой өдөр нь учраас цуглаандаа явах болсон. Тэгээ би ингээд зах дээр юу аасан нөгөө цуглаанд тарчаад зах гараад зах дээр нэг юм авах гол хаагаа авчихсан чи мань хүн явж дээ. Зогсчихэд нэг юм байрцаа. Хүй чи юу хийж байгаа гэдгсэн. Би 8 гээд байна шүү дээ. Өө цуглаанд ирэхгүй байсан. Өнөөдөр ч ёстой жинхэнэ орлогын өдөр байхгүй. Тэгээ гар март ингээд дүүр нөгөө орлогын юу лээ. Фэнкшүүгийн эрх мэрх зүүцэн. Чи Христэд итгэж юу юм байж болохгүй. Тэ? Чи ингээд өөрийнхөө биеийг, цагийг тэгээ оюун санаагаа зүрх сэтгэлээ чи эзэнд зориулахгүй бол тэ чи Христэд итгэгч өөрийгөө яаж хэлэх юм бэ? Тэгээ би хүн шүүх гэж энд хэлээгүй. Тэгээ санаа нь юу гэхээр бидний амьдрал бол зүгээр нэг тийм ингээд бүдгэрээ алга болчдөг тийм амьдрал биш гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Есүсийн нөгөө ялалт чинь өнөөдөр бидэртэй хамт байгаа байхгүй юу? Есүс амьд байгаатай л адилхан л байхгүй юу? Ийм амьдрал. Тэгэхээр таныг явж явахд эргэн тойронд чинь ингээд нөгөө юу юм? Тэ нүргэлж явах ёстой тийм амьдралыг л Бурхан биднээс хүсдэг байхгүй юу? Тэгээ энийг бид нар энэ дэлхийн аргаар шарин Есүсийн аргаар хийнэ л гэсэн үг. Ерөөсө санаан дээр. Тэгээ манай дээр одоо сүулт орсон одоо айл болохоор нэг арай гайгүй айл. Бид нар энэ байранд 4 жил болж байгаа. Тэгээд эхний 3 жил бол ерөнхийдөө нэлийн чих бүдүүн хүмүүс орсон юм шиг байгаа юм тийм ээ. Одоо хүнд чинтэй бас хүнд алхаатай. Тэгээд шин болохоор ажил хийдэг. Нэг юм токер мокрын юм дуграал он эсвэл шүн болохоор усанд ороод идэг хүмүүс ээ. Бүр шүн штэ ингээд галгаа. Тэгэл явхаараа дүн. Тэгснэ гүйлтийн зав дээр гүгээд эхэлж байгаа шүн. За энэ бол юу гэхээр одоо бусдад халтай нүргэн байгаа шүү дээ. Бид нар хэрүүл хийгээгүй л дээ. Зүгээр бидний нүргэн бол үнэхээр Есүсийг ярьж, зарлаж, Есүс бол үнэхээр чи хүн төрлөختний аврагч юмаа гэдгийг ярих гэдэг чинь энэ чинь өөрөө нүргэн багхгүй. Энэ ялалтыг бид нар бусдад тунхаглана гэдэг бол энэ нүргэн баг. Амен, тийм ээ. Өчтөр хүмүүстэй яриа суужлаа. Тэгээд бас бид нар нэг тэр хүн ингэж өөрчлөгдөн гэж бид нар ястаа ботсонгүй те. Энэ хүн ингэж Христэд итгэсэн гайхалтай шүү гэдээ бид нар ярьж байсан. Тэгээ би бас энд өнөөдөр ч гэсэн та бүхэнтэй хуваалцах гэж байна. За одоо жишээ нь оюун төгөлдөр гэж хүн өөрчлөгдсөн тухай, Христэд итгэсэн тухай яг та. За энэ уянгаад одоо нөгөө хинч байдгийн те одоо дулмаа ч юм уу, хинж доржон ч юм уу ярьсан учраас энэ итгэсэн гэж хүн тэгж ярьдаг байхгүй юу? Хүн яг бодлоо. Гэтэл бид нар яг одоо уншиж байгаа Библийн ишлэл дээр энэ гарна. Бурхан энэ оюун төгөлдөр гэж хүнийг өнөөдрийн Христэд итгэгч болохын тулд аврахын тулд тэр доржоо дулмааг ашигласан тэрнээсээ ч өмнө маш олон хүмүүсээр мессеж өгчтэй харуулж бас ингээд тэр зүрх сэтгэлүүдийг өөрчилж бүр итгэдэг Христийг мэддэггүй хүмүүсээр ч дамжуулаад ажилласан байдаг байхгүй юу? Тэгэхээр ингээ Бурхны ажил гэдгийг харъя тийм ээ. Түүнээс бид нар хин нэгний амьдрал өөрчлөг, хин нэгний олсон амжилтад дандаа хин нэгэнд юм бид нар кредит буюу одоо тийм алдар өгөх гэж оролддог. Тийм биш ерөөсөө. Тэгэд Бурхны хийж байгаа ажил гэдэг дээр бүгд анхаарлаа тавь тийм ээ. Тэгэхээр зэрэг та ч гэсэн та өнөөдөр ингээ хин нэгнийг одоо Христэд итгүүлэх нь бол таны одоо тэр хүн итгэх итгэхгүй танаас шалтгааллах нэг жохон хувь байгаа гэдгийг бодор.
Түүнээс тэр хүний төлөө та хичнээн их юм илээж тэр хүн Христэд итгэхгүй байлаж ямар нэг байдлаар Бурхны гараар тэр хүн өөрчлөгдөв. Яг тийм процессын нэг хэсэг нь та байсан гэдгийг л бод. Түүнээс бүх кредитийг өөр дээрээ битээ бодороо заяа. Би хийж чадсангүй даа гэд ингээ бодож ерөөсө болох. Дараа нь заавал Бурхан тэр хүнд хэрвээ хайртай бол тэр хүнийг өөрчлөхөөр шийдсэн л бол тэр ингээд бүр хамаагүй дэ газар явж байгаа. Хэдэн чичнээн жилийн дараа Христэд итгэчихсэн явж байгаа. Тэ. Өнөөдөр энэ Бурханы ажил шүү. Тэгэхээр би таагүй өнөөдөр бас бид нар ялагчд бөгөөд тэг Христийн хайраас хинч биднийг салгаж чадахгүй гэдгийг би таагүй үнэхээр хэлхийг хүсэж байгаа. За тэгээ Ромын 8:28-аас 39. Таагүй ер нь байсгийж байгаа л энэ Ром 8 дугаар бүлгийг уншичаад байвал зүгээр шүү заяа. Их зүгээр шүү дээ. За Бурхныг хайрладаг түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилдаг гэдгийг бид мэднэ гэж. Тэгэхээр энэ нь би одоо мундаг хүн учраас бүх юм миний төлөө ажиллаад байгаа биш. Хэн ажиллуулж байгаа вэ? Бурхан үүнийг хийж байгаа. Тэр өөрийн хүүг олон ах дүүсийн дунд ууган нь байлгахын тулд урдаас мэдсэн хүмүүсээ, урдаас тооцоолсон төлөвлөсөн хүмүүсээ гэсэн санаач бас энд явдаг. Тэр бас түүний дүр гэдэг нь Есүстэй адил болгохын тулд одоо түүний дүр төрх зан чанартай адил болгохоор урдаас мэдэж тогтоосон юм а. Тэр урдаас тогтооснуудаа мөн дуудснаа мөн зөвтгснүүдээ мөн тэр алдаршуулсан. Тэгвэл бид эдгээр зүйлийн тухайд юу хэлэх вэ? Тэ? Хэрэг Бурхан бидний талд юм бол хэн биднийг эсэргүүцэх вэ? Тэр өөрийн хүүг харамлалгүй харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Загалмаа дээр тийм ээ. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт Есүсийн хамт бидэнд сул өгөхгүй байх вэ? Хэн Бурханы сонгосон хүмүүсийг буруутгах вэ? Бурхан бол зөвтгөгч нэг юм уу? Ялалдаг нь хэн юм бэ? Христ Есүс нь үхээд бүр амьлуулагдсан. Бурханы баруун талд буй бидний төлөө зуучлан гуйдаг нэг юм. Хэн бидний Христийн хайраас салгах юм бэ? Гамшиг уу? Цар тахал уу? Шахалт уу? Хавчлаг уу? Өлсгөл үү? Нүцгэрл үү? Аюул уу? Хайр гэдэг аюул уу гэсэн тэгээд илдүү гэж хэлсэн ба. Энэ бол одоо хүч. Таны төлөө бид бүхэл өдөржингөө ядуулжээ. Нэтлэгдэх хон мэтээр бид тооцогджээ гэж одоо хуучин гэрээнд бичигдсэн байна. Харин бид энэ бүхний дотор биднийг хайрладаг түүгээр дамжин, Есүсээр дамжин давуулан дийлдэ гэж хэлсэн. Учир нь үхэлж, амж, тэнгэрлэгч нарч, эрх баригчдч, өнөөгийн юмсч, эрх юмсч, хүчч, өндөрч, гүнж, өөр ямар ч бүтээл бидний эзэн Христ Есүсийн доторх Бурханы хайраас биднийг салгаж чадахгүй гэдэгт би бат итгэлтэй байна гэж Паул хэлсэн. Аамен тийм ээ. Тэгэхээр хэрэг бид нар ялагчд юм бол яагаад өнөөдөр бидний амьдралд ийм асуудлууд, сорилтууд ирдэг юм бэ? За нэг дөрвөн юм бэ ярина. Нэгдүгürt нь эцгээс зэмлэлд хүртдэггүй хүүхэд гэж байхгүй. Эцэг нь хүүгийнхээ амьдралд байгаа таагүй зүйлийг хараад засахын тулд тэдэнд сануулга өгдөг. За тэгэхээр одоо өчигдөр би ингээд YouTube дээр нэг Global Launch Countdown launch ч л нэг тийм сэдвтэй нэг юм лайв яваад байсан байхгүй. Тэгээ би ингээд зүгээр хальт харахаар л ингээд байгаад тэгэл одоо нөгөө яа тийм нөгөө Английн принц хэм билээ те. Тэгэл нөгөө юуны Италид байгаа нөгөө Ватиканы нөгөө поп, католикийн поп хүртэл үг хэлээл янз бүрийн алдартай хүмүүс үг хэлээлсэн байхгүй. Би тэгээд нөгөө манай хүү явж исэн уржигдэр маань. Манай хүү миний ард явж исэн болохоор өчигдөр очлаа. Тэгээ энэ юу болоод байна чи яа да би түрүүнээс харах гад мартчихад байна гэдгсэн чинь нөгөө чи нөгөө үзчихсэн аа энэ зүгээр нөгөө байгаль орчноо дэлхийгээ те одоо дэлхийн байгалийн тэнцлийг хүмүүс бол алдагдуулж байгаа те. Тэгэхээр зэрэг энэ яаж одоо хойдон мөсөн далаан тэр одоо мөсний хайлалтыг ингэж зогсоох уу? Яавал одоо моднуудыг аварч үлдэх үү тийм ээ. Энэ талаар ер нь бол хүмүүс юм саналаа хэлж хүмүүсийг уриалж байгаа ийм байдалтай тийм юу хийж байгаа юм байна гэж ингэж хэлсэн ба. Өнөөдөр дэлхийд даяар болж байгаа олон зүйлүүд хүний буруутай үйлдэлээс хамаарч нөлөөсөн юмнууд зөндөө байгаа. Тэгээд энэ цар тахалч гэсэн бас хүний буруутай үйл ажиллагаанаас болж байгаа. Тэгээд энэ цар тахал өнөөдөр бас их олон үндснүүдийг өөрчилж байгаа гэж би итгэж байна.
Маш олон хүмүүсийг бас хувь хүнийх нь хувьд өөрчилж байгаа. Бид нар бол яг энэ цар тахлын зүгээр л энэ өвчний нэг вирус нь хэрхэн дарлуулж энэ хэрхэн ийм олон саяараа тийм ээ хүмүүс өвдөөж олон сая хүн бас үхэж болдгийг бид нар энэ ч харж байгаа. Гэхдээ энэ бүхнийг Бурхан яагаад зөвшөөрсөн бол? Яагаад энэ бүхэн өнөөдөр дэлхий дээр хүний амьдрал Христэд итгэгч хүмүүс хүртэл тийм ээ одоо ийм өвчин тусах боломжтой юм байна гэдгийг бид нар мэдлээ шүү дээ. Алдартай пасторууд ингээл те юу ягаал те энэ халдвар аваал тэгэл тэрнээсээ болоод настай хүн нас урчихсан юм байна. Тэгээ манай эндээсэд энэ 2 хүн нас урсан байгаа. Тэгээд бид нар бас энийг сайн бодох хэрэгтэй. Тэгэхээр Мангерл гэж хүн пастор учраас Бурхан ингээл онцгой хамгаалт тавиал тэгэл вирусыг авах боломжгүй маа гэж бодож болохгүй байхгүй. Тэгээд Бурхан нэг зоригтой үнийг өгсөн. Тэгээд үүнээс харахтаа хүмүүс илүү хариуцлагатай болж гин. Тийм ээ хүмүүс илүү бас одоо буруу амьдралын хөвшлээс салахаар ингэж одоо тэмүүлж гин. Тэгээд түүнээс энэ бас дээрээс нь хүмүүсийн муухай бас занг өдөөж байгаа. Хүмүүс яаж бас юм өвээгүү болж болдгийг ч эндээс харуулж байгаа. Тэгэхээр Бурхан одоо энэ дэлхий дээр амьдруулж байгаа тэр хүүхдүүдээ тэгнэ зүгээр ингээ буруу юм хийгээд явахыг нь тэр зөвшөөрөхгүй. Тийм учраас заримдаа тэр хүмүүст юм сорилтыг өгдөг. Зөвшөөрдөг. Гэхдээ Бурхан өөрөө сордоггүй гэсэн. Тэр ямар нэгэн зүйлийг зүгээр хорж байсныг тавина л гэсэн үг байхгүй. Энэ дэлхийд бид нар яг үүндээ Бурхан хамгаалахгүй болвол за зүгээр нарнаас л эхлэе л да тийм ээ. Та хүн зөндөө сонсч байсан баг. Нар гэ дэлхийн энэ хоёр энэ сар тэ одоо дэлхийн хоёр энэ од гарыг ирэхээс яг нэг юм бүр тогтсон хэмжээндээ л эргэлдэж байхгүй л болвол нэг бол хөлдөн нэг бол шатн нэг бол мөргөлдөн. Тэгээ энд од гаргсын энэ одоо бүх энэ одоо тогтолцоог ингээд л харахад Бурхан хэрвээ энэ бүгд дээр хамгаалт тавьж, Бурхан хэрвээ энэ бүгдэд хэмжээ хязгаарыг тавихгүй л бол хүн үүнийг хийж ерөөсөж чадахгүй шүү дээ. Лос Анжелесийн тухай одоо та бүхэн мэдчих жоохтой нөөс Калифорни тухай. Энэ жил 20 он гарснаас хойш ингээд баг 4-р өнөө 5 дахь удаага өнөө тэр цунами дөртөж байгаа байхгүй. Тэгээ нэг юм тэр одоо нэг номхон далаад болохгүй байгаад байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Нэг өдөр энэ Калифорни тэр чигээр живэх магадлал өндөр байгаа байхгүй. Тэрөөсөө 2020 он гарснаас хойш 4-5 удаа цунами дөртчихнэ гэж бодлоо. Ямар баталгаа байгаа юм бэ? Тийм ээ? Ямар яг баталгаа вэ? Библи бидэнд аль хэдийнэ хэлсэн. Энэ далаа тэнгисийг тийм ээ яг чи эннээс илүү хэтэрч болохгүй гэсэн хязгаарыг хэн тавьсан бол гэж. Би мэднэ миний Бурхан үүнийг тавьсан гэж тийм ээ. Тэгээ Тэнгэрийн тухай бас Давид хаан дуулж байхдаа тэгж байгаа шүү. Хязгааргүй нэг бүр дээр үе гоё юм юу байдаг гэсэн. Шүлгэлсэн орчуулга байдаг гэсэн. Тэн дээр юу гэсэгт хязгааргүй уудам хөх тэнгэр бүтээсэн эзнийхээ цог жавхлан гайхуулахтаа одож шөнөөр оюун ухааныг нь магтуулж гэрэлт өдрөөр хүч чадлыг нь багтуулт юм а гэж хэлж. Шөн тэнгэрт бид нар юу харах вэ? Од гараг. Гэрэлтээ өдөр бид нар юу харах вэ? Тэр одоо хүмүүсийн нүдэнд бид нарыг харж болно. Бид нар юу харж болох вэ? Үүлтэй хязгааргүй хөх тэнгэрийг харна. Тэр гэрэлд бид нар түүний бүтээсэн бүтээлүүдийг бид нар харна гэсэн санаа авч байгаа. Тэгэхээр тэр агуу хүчрэг Бурханы хувьд бүх юм түүний одоо хяналт тавьсан хязгаар дотор ингэж хөдлөж байдаг бол Бурхан заримдаа тийм ээ бидний амьдралд бас өөрчлөлт бидний амьдралын хэв маяг буруу яваад байвал бид нар Бурханы өмнө тийм ээ яг тийм зохистой амьдрахгүй бидний амьдралд өөрчлөлт хэрэгтэй гэдгийг мэдээд хайрынхаа улмаас хүмүүст те одоо сануулга өгөхийн тулд тэр заримдаа зарим хязгаарыг авдаг баг. Тэгээ урсаж эндээс илүү халихгүйсэн далаа нь хальж орж ирж. Тэ гал гарч байна. Өвчин дэлгэрч байна. Дайн дайчин бий болж байна. Тэгвэл хайрлтгүй болвол зэмлэхгүй. Тэг хэрхэн амьдарч үйлдэж байгаа нь ерөөсөө хамаагүй шүү дээ. Бурхан хайрладаг учраас зэмлэдэг гэж Библи бидэнд хэлсэн. Гэвч зэмлэл сануулга хизээч илүүдэхгүй ямар ч арга хэмжээний үр дүн нь тийм ээ зөв болгохын тулд бас амар амгаланг олохыг чиглэдэг учраас Бурханы хүүхэд болсон бидний хувьд биднийг засахын тулд тэр арга хэмжээ авч идэв юм аа. Тэгээ Еврей номын 12-ын 6-аас 11 дээр ингэж бичсэн.
Учир нь эзэн хайрладаг хүнээ сахилгажуулдаг юм. Тэр хүлээн авдаг хүү болгоно ташуурддаг гэжээ. Та нарын твчдэг чинь сахилга баттай болохын төлөө юм. Бурхан хөвгүүдтэйгээ харьцдаг шигэ. Та нартай тийхүү харьцдаг. Учир нь эцэг нь сахилгажуулдаггүй хүү хаана байна вэ? Хэрв бүгдээрээ хүртсэн сахилга та нарт байхгүй бол та нар хөвгүүд нь бас бутаж хүүхдүүд ажээ. Биднийг сахилгажуулдаг махан биеийн эцгүүд бидэнд байсан. Бид тэднийг хүндэтгдэг байсан бол тэг тусмаа бид сүнснүүдийн эцэгт захирагдан амьдрах нь үлэмж дээр босов. Учир нь тэд өөрсдийн үзмжийн дагуу биднийг богино хугацаанд сахилгажуулсан. Нөгөө аавууд нь тийм ээ богино хугацаанд сахилгажуулсан бол харин тэр буюу бурхан бидний сайн сайхны төлөө ажээ. Тэгснээр бид бурханы ариун байдлыг хуваалцах юм аа. Бүх сахилга нь тухайн үедээ баяр хөөртэй биш харин уу гашуудаа мэд санагдавч дараа нь энэ нь түүгээр сургагдсан хүмүүст зөвхт байдлын амар амгалан бүхий үр жимсийг төрүүлж өгд юм аа гэж хэлсэн байна. Хоёрдугаарт нь яагаад бид сорилт бидний амьдралд ирдэг вэ? Төвчээртэй болохын тулд. Төвчээртэй болох нь. Тэгээ одоо би л их тийм гонгонсол хүүхд байсан байж магадгүй. Тэгээ манай аавын хувьд бол одоо ингээл манай гэрт чинь 6-гийн 6 хүүхэд байгаа шүү дээ. Тэгээ надаас нэг дүү нэг залуу байж идэг. Гэтэл 70 илүү шуудаатай гурил тэр ингээ хаа байсан 2 км-ийн газараас үүрүүлээд гэрлүүгээ явуулчихна. Тэгээ надад хамгийн хэцүү юм нь юу гэхээр яагаад те энэ гэрт би ганцаараа ийм хүнд хүчрийг үүрэх ёстой юм бол. Тэгсээр хагаад би метр 66-аас хэтрэг юм шиг хоёр нь л. За. Тэгээд заримдаа ингээд бүтэн одоо нэг үхрийн гуй муу ингээд үүрүүлээ парцаны сангийн аж ахуй руу явуулчихна өвөл. Богоноос буулаад 4 км алхачиж очиж штэ. Ингээд цанг хүрэг татуулсан. Тэгээд завсарт нь ингээд нөгөө нэг хөлдөг гуйч ингээд буулгачих юм бол би буцаагаад үүрч чадахгүй юм чи. Богоны шатан дээр нэг ингээд тэгнэс тавиал тэгэл мөр зүр нь ингээд холгоцсон. Хэдэн өдөр ингээд нөгөөх нь өвдөөстэй дээр явна. Аав ерөөсөө анзаараагүй юм шиг л тэрийг агаад. Тэгээ харин би яг дараа нь өөрөө нөгөө цэрэгт явах үедээ яг ойлгосон байхгүй. Тин чин зодуур үзэн янз бүрийн хүмүүсийн нэг юм хавчлаганд орно тийм ээ. Тэгээ хитрхи царайлгүй ч бас заримдаа хаа явсан газараа зовж ядаж мэдэх байна. Би намайг өөрийгөө царайлаг гэхээр манайхан бүгдээр айгу сонио хардсан шүү дээ. Энэ үү тий. Тэгээд цэрэгтээ очлоо, асуудал гарлаа, хавчлах төртлөө одоо тэгээд ингээд би яг нөгөө би тэнд ингээд зүгээр нэг явруулсныхаа төлөө уйлаа сууж байгаа амар том битээ тийм залуу харж ирсэн. Тэг ингээ айгу боотог те ерөөсө. Гэтэл би тэр залуугийн хажууд бүр хамаагүй тийм одоо нэг юм сурцсан те юм үтцсэн нэг нилээ чагуулчаа зүгээр босоод дууга босоод ирж эрэхтэйгээ байгаад байсан байгаа байхгүй. Тэгээд яг юу ойлгосох тэр энэ аав намайг те төсвөр хатуулчлаа болох гэж заримдаа намайг нухарж исэн байна гэж. Тэр үед тэр цэрэгт явах хүртэл ер нь аавдаа жоохон дургу. Над дургу учраас ламаг ингэдэг баха тий. Тэгээд одоо нэг загинж магнах бол чи дүүнэртэй хэлсэнгүүгээ над руу загиндаг ч юм уу тий. Алгадаад авдаг ч юм уу. Тэг яг тэгэл залуул хүмүүс байсан учраас жоохон хатуул байсан л хаалта. Гэхдээ нэг яг нөгөө нэг тий надад хайртай учраас намайг нэг юм шалчгансан, нэг далжгансан, нэг тийм амьдралаас бас тий эргүүлэхэд аавын үзүүлсэн нөлөө байна. Тэндээс суусан төвчээр хатуужил надад байсан юм байна. Тэгээ энэ тэнд ингээд явхад бас заримдаа ингээд би ч өөрөө санаагүй юм төвчээр гарч байгааг би харахтаа энэ бол аав надад суулгасан зүйл гэж боддог байхгүй. Тэгээ ерөөсөө надад байгаагүй юм шиг байгаа байхгүй анхнаасаа. Шалцганаар өсөн шүү би. Ерөөсөө зүгээр нэг хүний үг өнгөрөхгүй талцганаа л тэгэл. Харин цэрэгт яваад ирсэн шал ондоо холсон. Юм сонсон хүн юм ярьж байхад хүндтгэн тий яриа дуусныхын дараа нөгөө хүнд өөрийнхөө бодол байсан ч би хэлнэ заримдаа залгаад өнгөрөн тийм ээ. Энэ болгоныг харж хахад хүний амьдралд тэ бурхны хийж байгаа зүйл тэ одоо ялангуяа сорилт гэж зүйл биднийг төсвөр төвчээртэй болгож яддаг. Та бүхэн битээ ингэж бодорой тэ. Энэ сүм нэг хүн надад айгу дургу. Би тийм учраас энэ сүмийг орхилоо гэж битээ бодорой. Хаан явсан бурхан тань яг тэр хүнээс ч илүү хүмүүсийг байлгаж яддаг байхгүй юусэн. Хаашаа явсан ерөөсөй байдал дээрдэхгүй заяа. Тэг бүр улбал ингээл том болоод байна. Яг нөгөө би тавханднаас нэг 2 3 7 хоногийн өмнө ярьжсэн шиг Яаковын нөгөө түнхийг яагаад бурхан мултлаа?
Тэр хүртэл бүх асуудлаа Яаков дандаа өөрийнхөөрөө шийдэжсэн байхгүй. Зүхтад залдаж ингэж л явсан. Тэгэл одоо ч гэсэн тэр нөгөө ахтайгаа уулзах гэж байгаа, тэг олон жилийн дараа уулзах гэж байгаа яг тэрийг аргалахын тулд ингээд бэлэгсэлтээ уулаа. Тэгээ бүр ихнэр хүүхдээ урдаа оруулаа явуулсан. Өөрөө ард нь үлээ бүр голын нөгөө талд гарангууд бурхан ирээд чи байна уу гэл ингээд ирээд түнтэй барилдсан баг. Тэгээд тэр шүнжигөө ноцолцсон гэхээр Яаков ста үнэн шазууртай нөхөрөөсөн байхгүй. Тэгээд тэр магадгүй тэр хугацаанд айгүйх төвчээртэй болсон. Тэгээ 20 гаруй жил одоо тэг харин нутагт амьдраад, хадмын амьдраад, зарцлагдаад ингээд ээжсэн. Хэдийгээр одоо маш том эцэг болсон байгаа. 12 хүүтэй, нэг охинтой, тэ маш их дагуурстай, 4 эхнэртэй одоо тэ баян ийм хүн болсон ч гэсэн яг нөгөө бүх асуудалд өөрийнхөө хандах гэдэг яг тийм юм байгаа. Тэр нь цаашдаа өөрт нь гай болно гэдгийг бурхан мэдж байгаа. Тийм учраас бурхан түүнд ийм сорилтыг авчирч байгаа. Нөгөө урд нь шийдэггүй асуудал нь одоо өөрт нь босч ирж байгаа байхгүй. Ах нь. Гэтэл ах нь хамгийн том асуудал байгаагүй шүү дээ. Тэр өөрөө байсан шүү дээ. Өөрөө өөртөө тэр тэмцэх ёстойсэн. Өөрийгөө бурханы өмнө нөгч яг тэгээ бурханаар өөрийгөө ингэж эвдүүлэх ёстойсэн байхгүй. Нунтаглуулах ёстойсэн. Бурхан түүнийг босгож хэвлэхийг тэр зөвшөөрөх ёстойсэн баг. Бурхан түүний түнхийг мулталсан санааны үгтэр юу лээ? Үүнээс чи миний хар явнаа гэсэн санаа байхгүй. Тэгээд Есүс бидний хүн болгоны одоо түнхийг мултлуулахгүй тулд хуг цохиулахгүй тулд Есүс бидний өмнөөс тэр загалмаа дээр тэр түүний яс тэр түүний гар хөл хадаас нь цоо хатгагдсан гэдэг бүгдээр бод. Тэгээд тэр Есүсийн шарахаар өнөөдөр бурхны хүүхдүүд бас. Тэгвэл бурхны хүүхдүүдэд тэсвэр хатуужил хэрэгтэй. Гэхдээ заавал загалмаа цовдлогдсон утгатай гэлээгүй. Харин бидний амьдрал зөвшөөрдөг сорилт асуудлуудаар тэр биднийг төвчээртэй хүн болохыг хүсэж байдаг. Амен. Одоо эзний дагалдагч нарын нэг болох те хамгийн их асуудалтай харьжсэн Петр. Петрийн 1-2 дугаар Петр гэдэг одоо загтлуудыг нэг хэд харваа унших юм бол тэн дээр Петр тэгсэн байна шүү дээ. Яагаад бид нар бусдад муу хэлүүлж болохгүй? Бид нар яагаад бусдад хараалгаж болохгүй? Бидний эзэн тэрнээс илүү үтсэн байхад бид нар үхэх хүртэл харах нь зовоогүй шүү дээ гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд тэр зовлонгийн теологи гэж ярьдаг заримдаа. Зовлонгийн онол гэж ярьдаг. Тэгэхээр зэрэг Яаков номын 1-р бүлгийн 2-8 дээр Библи дээр энэ Яаков гэж нэгэн одоо пастор хүн юу гэж хэлсэн бэ? Ах トゥ нар минь ээ, элдвийн сорилтод орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээ. Та нарын итгэлийн сорилт тэсвэр хатуужлыг төрүүлдэг гэдгийг та нар мэдэх үлээ. Тэсвэр хатуужл нь төгс үрдэнтэй байг. Тэгвэл та нар юугаарч дутхгүй төгс бүрэн бүтэн байна. Харин та нарын хин нэгэн нь мэрэгэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр уруушаалгүй өгөгч бурхнаас гуйг. Тэгээд түүнд өгөгдөх болно. Харин тэр ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гуйг. Учир нь эргэлзэгч нэгэн салхиар туугдан давлгаалах тэнгисийн долгио мэт ажээ. Тийм хүн эзнээс юм авна гэж бүү найдаг. Тэр хүн хоёр санаа өвөрлөгч бөгөөд бүх үйлдэлдээ тогтворгүй байд юмаа гэж хэлсэн ба. 3 дугаарт нь бид нар энэ дэлхий дээр амьдарч байгаа учраас бидэнд сорилт ирд юм аа. Бид нар энэ сургаалын ихэнд ярьсан тийм ээ. Бид нар ч одоо дөнгөж яг юунаас салчаад байгаа вэ? 3 юмны хараанаас салчаад байгаа шүү дээ. Сатан, нүгэл, үхэл гэж зүйлээс бид нар чөлөөлөгдсөн ба. За нөгөө талаар бид нар энэ дэлхий дээр амьдарч байна. Хүний нутагт байхад хавчлаг, зүдрэл ирдэг шиг тийм ээ. Одоо янз бүрийн зүйл туулдаг шиг айлын хажуу өрөөнд бас амьдарч байгаа хүнийг ч бид нар бас бодох хэрэгтэй. Тэгээ энэ дэлхий дээр сатан байгаад бол тэр хүнийг бурхнаас салгахын тулд дарамт учруулдаг гэдэг бүгдээрээ санаар. За энэ дэлхий дээр одоо олон юм бол ингээд хууль мөл чангарч байна. Одоо бид нар чинь ингээд бэлэн мөнгөөр цалин авдаг байсан болол тэ янз бүрийн мөнгө ажил хийгээл бэлэн мөнгөөр цалин авдаг байсан бол хэдэн жилийн дараа энэ мөнгө гэж зүйл чинь зүгээр нэгжийн нэг дижит тоо болчих гээд байна л та. Бид нар гар дээр цаасан мөнгө барихгүй болчиход байна шүү дээ. Яаж бидэрт нэг аппарат байж байгаа. Бидэрт нэг одоо нэг суулгацсан чип байдаг ч юм уу, утсан дээр ч байдаг юм уу. Тийм ээ, ажилсныхаа төлөө за нэг 100 нэгж. Тэгээ тэр 101 чинь сарын цалин ч юм уу. Нэг юм болчих гээд байна л та. За ингэх тусмаа л одоо бүх юм ингээд бид нар ингээд нэг бүх сэргэх зайгүй болгож ингэж тэ хууль болон юм янз бүрийн дүрм, янз бүрийн юугаар л энэ одоо ертөнц одоо энд байгаа харанхуй ертөнц бидрийг ер нь явахыг гарах гарцгүй болгож байна. Тэгээ тав хүн хэрвээ анзаарч байвал
одоо нөгөө сүмд ингээд эргэсдийн тоо жоохон цөөрж байгаа учраас тэгээ тэрнээс болоод түрүү одоо сүмүүдийн дээр байдаг загалмаануудыг авч яддаг хүмүүс. Яг тэгвэл одоо загалмаа харахаараа хүн ирэхгүй, загалмааг нь авчвал илүү жоохон тий энэ community гэдэг тэр үг чинь бас тэндээс гарчаад байгаа. Community church гэдэг чинь. Яг би энэ сүм бол их сайн сүм л дээ. Гэхдээ Arlington Community Church гэхээр энэ хавьд айгу дулаан сонсогдоод байгаа байхгүй. Гэтэл яг яагаад энэ Christian Church гэж хэлэхгүй байгаа. Тийм ээ? The Church of Christ гэж яагаад хэлэхгүй байгаа. Тэр зүйлүүдийн нөгөө нүргэлсэн тэр амьдрал чинь одоо эргээгээд бид нар сүнслэг тэмцэлд ордог гэдгийг бид нар зөөлрүүлэх тусмаа бид нар өөрөө өөрсдийгөө хөдлөх аргагүй болгож байна л гэсэн санааж. Одоо баг ингээл тэр 40-од оны үед аахгүй 1940-од оны үед энэ Виржиниад нэг одоо мишнерүүд буюу сайн мэдээ тараагчид ирээд сүм чуулган ингээд үүсгээд ингэж явахдаа сүмийн байшин барих талаар ингээд пасторууд хоорондоо ярьсан байна л да. Тэгээ бид нэг нөгөө Westover Baptist сүмдэр байхдаа тэнд нэг хүн ярихыг би сонсч байсан. Яван баяр нь болоо 70 жилийнх нь болж ирсэн. Тэгэхэд би нэг пастор ярьжсэн чинь 1 майл тутамд нэг юм сүмийн байшин барихаар тохирж исэн гэж байгаа байхгүй. Тэ 1 майл тутам. Тэгэхээр тэд нар бол юм маш их ялгуулсан юм нүргэлсэн тийм амьдрал байсан байгааз. Тэгэхээр одоо ингээд 70 80 жилийн дараа юу болчих хуурсан бэ? Тэхгүй шүү дээ. Сүмийн нэг шинэ байшин нэмэгдэхгүй. Тийм ээ. Сүмийн байшингууд нь хуучраад тэг хүмүүс одоо сүмийн талаар нэг ийм хэдэн хүмүүс байж лээд гэдэг болсон шалтгаан нь юу гэхээр хүмүүс нөгөө бурханлаг амьдралаар амьдрахгүй байна. Сүнслэг амьдрахгүй байна гэдгээс л байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр та биднийг бурхан энд байлгаж байгаа бидний бас хойч үе болсон энэ залуучууд маань ямар нүргэн авчрахыг бид нар мэдэхгүй. Бурхан юуны төлөө бэлдэж байгааг бид нар мэдэхгүй. Гэхдээ бурхан үнэхээр тэр хин нэг өчүүхэн нэг хамгийн өчүүхэн нэг ч гэсэн тэр ямар агуу их нүргэн хэрэгэлдэг вэ гэдгийг бид нар амьдралын түгээс бид нар харна. Библиэс бид нар уншиж болно. Эзэн агуу зүйлийг тэр хийх болно, тийм ээ. Амен. Тэгэхээр зэрэг 3 дугаарт нь яагаад бидний амьдрал сорилт ирдгүүл энэ дэлхий дээр бид нар амьдарч байгаа учраас. Тэгвэл энэ дэлхий гэдэг чинь нөгөө бидний аль болох бурханлаг биш зүйлээр амьдруулахыг хүсэж байгаа л тэр юу учраас бидний одоо дарамт ингэж ирэх болно л гэсэн. За би одоо цэрэгт ингээл эхний 2 сар бол ерөнхийдөө яаж игээл би Христэд итгэгч гэж хэлэхгүй шүү л гэж бодсон байхгүй. Тэгэд яг л цэрэгт ингээд би дуулдаг гэчвэл бүтэн жил 2 жил ингээл дуулна гэсэн үг. Өөрөө хүссэн үсээгөө. Тэр найсрагал. Одоо манай одоо тэр юуны холбооны ветеран 80-тагийн хин билээ нэг залуу байдаг. Тэгсэн чинь тэр нөгөө Арслантай авдар гэдэг яг л Арслантай авдар гэдгийг дуулдагч байлаа. Тэгээ нөгөөдөө чи Арслантай авдар гэж нэрлэлцээ байгаа юм чи тэгэл. Арслантай авдар хаана? Одоо цаг дуулаад гал. Яг тэгээ нөгөө л дуугаад болно. Би өөр дуулч үгүй. Чи тэргээл дуул. Тэрүүд нэг гоё дуулдаг. Тэгээ. Энэ яг тэр шиг. Тэгээ би ерөөсөө ямар нэгэн хэрэгт орохгүй тул ерөөсөө юу ч чадахгүй байхаар шийдсэн байхгүй. Тэгсэн чинь бурхан одоо юунаас хотоос нэг одоо манай сүмийн хүмүүсийг илгээгээд нөгөө хүмүүс нь намайг сургадж ирэхдээ манай сүм дээр одоо ингээл гитар тоглоод Магдалины дуу дуулж ирсэн нэг хүн одоо тэр тэдгээр ангийн тэр одоо салаанд байгаа гэд хүнд заагаад өгчиж. Тэгсэн нөгөө намайг бас тэнд сайн мэдээ тарангаа эргэж ирсэн тэр охтуудаа би уулзчаал нөгөөдөл чинь явлаа. Тэгэл хүмүүс асуугаал ханаа Монголын Улаанбаатарын найзууд байгаа маа гэж хэлээл өнгөрсөн чинь оройн нь баахан нөгөө нэг зүүн баянгийн юм залуучууд гитар барьцаа ороод ирж байгаа байхгүй. Дээлмэлтэй залуучууд яваад. Тэгээ би ингээл гайхаад энэ юм хүмүүс орж байгаа юм л харж исэн чинь тэрүүгээр асууж байна. Мангэрлэг нэг хүн байна уу гэлтгсэн. Байгаа штэ л гээл дуурч. Есүст итгэдэг л гингээл. За нөгөөдөл чи яг хэлчих гээл те. Тэгсэн чинь би дуулах гал ороод ирлээ гээл тэгсэн чинь. Энэ дуулж ярд юм уу гээл нэг намайг жоохон хавчдаг гараад тэгчлээ тэгээ. Тэгсэн чинь би нэг дуулдгүй л гээ хэлсэн юм чи. Тэгсэн чинь нөгөө тачаар хэвээр Есүсийнхээ дуулдаг гин шүү гэ. Тэгсэн чинь ингээл амар олон хүн амандаа үгэлж гэлчтэй. Чи өстө Есүс мөссөх бас юм өтер гал ингээл. Тэгэл чи дуулдгүй хурдгүй гэж яасан ч юм уу гал ингээл. Тэгээ би одоо яах вэ нөгөө аргагүй ихэн ингээл дууллаа одоо тэгээд нөгөө тэр хүмүүс Магдалины дуу сонсох гэж ирж байгаа юм чи би дуулж өгнө өстө. Нөгөө 2 сар нуугаад байсан байхгүй. Тэгэл эцэсгүй орших сансархороо гал нэг Монгол хүний зохиосон дуу
дуулаад нэг хэд дахиулаад нөгөөдөл чи боо юм болол тэгэл гар авсаах. За тэгээд халагдах хүртлээ Есүс юу офицерууд хүртэл өө Есүс нааш гэд ингэдэг. Тэгээ бүр тийм. Тэгээ бүр нэг удаа надаар чи ингэж нэг хүн зодуулах гэж те одоо нэг танаа Есүсийн хүн зоддггүй гэд нэг хүн зодуулах. Миний гар өвдөд чи нэг зодчих гэдэг ч байгаа байхгүй. Тэгээ нөгөөдг нь манай нэг найз оомч. Би үгүй гэдгсэн чинь намайг ингээд бүр амар зодсон л тоо ер нь ухаалдаа сэрэл толгой дээр ингээд нүцгүүл буух алцтай. Бөөл юм болж байгаа ш. За ингээд за эзэн юм штэ. Авраараа л тэгэл ингээд байц. Сүүлдээ бүр зодж байгаа нэ залхаад намайг босгож гисэн. Чи яагаад зодохгүй байхаар би тэгсэн чинь би хайрлж штэ гэдгсэн чинь өө тэнэг гэл тэгэл ерөөсөө. Иймэрхүү юм аягүйх болдог ш. Тэгээ энэний цаана яг би юуг ойлгож байгаа гэхээр ерөөсөө энэ дэлхий дээр Есүс Христийг хүмүүс хүлээж аваагүй бол Христэд итгэж хүмүүсийг ч гэсэн бас хүлээж авахгүй тийм талбар байгаа гэдгийг бүгдээрээ санаж амьдрах хэрэгтэй. Таныг хэн нэгэн одоо Есүст итгэсний төлөө ингэж хавчиж гадуурхаж янз бүрээр харааж байгаагийн төлөө битгий сэтгэлээр унаа. Харин тэр тусмаа үүнийг баяр хөөр гэж үзгэж штэ. Ягдгүйл таныг хэн ч сонирхгүй бол энэ чинь болохгүй байхгүй. Яг энэ шиг тийм ээ. Эд сүм байгаад энэ сүмийг хаагаад хүмүүс энүүгээр зогсчихвол энэ бол баяр хөөр гэж Библи хэлж байгаа. Асуун байж л дээ. Ингээд тоохгүй байгаа нь асуудал байгаа байхгүй. Энэ яг өнөөдрийн нөхцөл байхгүй. Монголд өнөөдөр тийм болчихгүй дээ. Тэ? Үүнээс бид нар сэргийлэхэд бол залбирдаг. Харж бүр ингээд нөгөө хавчих тусам л яах хэвээр. Бүр тэр Ленингаа тэгэж хэлсэн байгаа шүү дээ. Камсаруудад хэлсэн байгаа шүү дээ. Наад христчэнгүүдээ бити оролдоо бити хавч түүхээс нь харах юм бол оролдохгүй байх тусам өөрсдөр нь байлгах тусам аяндаа өөрсдөө наадвал чинь хувирна гэж байгаа байхгүй. Тэгж загсан байгаа шүү дээ. Оролдох тусам наадвал чинь бүр илүү олон болд гэдгийг түүхээр нь харнаа гэж. Сорилт тийм муу зүйл биш байгаа үстэй. Харин биднийг бүр хурцлж өгчөөд хэрвээ хин нэгэн хүн таныг чи одоо Христэд итгэлээ гэж хэлсний төлөө та одоо за би Есүсийн тухай ярихаа болохоос гэж бодох гэдэг бол буруу байхгүй. Харин баяр хөөртэй байж тэр хүн сонирхоод байна гэж бид нар ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгээд заримгүй одоо миний нэг таньдаг хүмүүс эдгээр интернетээр бүр шууган тарилдаа Монгол Монголын янз бүрийн юм дээр орж ирэл Есүсийн тэглээ инглээ гэл ингээл заримдаа бас миний ярьсан зүйлүүдийг ингээд иш татаж ачаар тэр хүн ингэж ярьчин гэл ингээд бичиж ярьсан л байдаг. Би тань л та. Тэгээ тэгэх тусмаа би юу гэж боддгоо гэхээр бурхан минь энэ хүний зүрхийг эргүүлж өгөөч. Паул ч гэсэн тийм ээ. Паул ч гэсэн Христэд итгэснээр барьж хорж ясаг хүн дараа нь тэр хэрхэн Христийг алдаршуулагч болсон билээ тийм ээ. Энэ хүний зүрх сэтгэл давхурээд нэг түүнийг өөрчлөөч гэж би залбирдаг. Тэр хүн сонирхгүй бол яах вэ? Тэ сонирхгүй байна гэдэг чинь яг буруу зүйл. Хин нэгэн л Христийн талаар энэ ёстой хэрэггүй зүйлээ гэд ингэж байгаа бол сонирхож байна л гэсэн үг байхгүй. Амен. Амен. За нэг манай энд болсон явдал нэг их чинь ингээд маш хямдханаар нэг айлд рүмэтээр орохоор шийдсэн гуйсан байгаа байхгүй. Нөгөө хүн маш их хатуу нөхцөлтөөр авсан байна л та. Тэгээд яг гэхдээ за сарын 500 гэхээр зэрэг их чинь ерөөсөө интернет хэрэглэхгүй, зурагт моргт үзэхгүй тийм ээ. Танаа галтгоонд хоол ихгүй, би чинь хоолны газар ажиллаж байгаа хүн тийм. Би ерөөсөө л танаа энэ левийн өрөөнд ягаад яг диван дээр чинь нэг булан дээр л суун. Би өөр юу амар шиг юм яахгүй гээд гуйсаар хагаад $300 орсон юм байна л та. Тэгсэн чинь нэг амралтын өдөр ингээд байцсан их ч нөгөө гарч явах ямар ч төлөвлөгөө байхгүй. Диваны булан дээр суудсан. Гэрийн эзэн ингээд юу зурагтын сувг мууг солиол айгу сонирхолтой юм гараал исэн байл та. Тэгсэн нөгөө их жоох аль болох зурагт руу харахгүй хичээлгээл ингээ хажууд шиг хараа суужсэн юм байл та. Тэгсэн чинь нөгөө залуу ингээд босоод галтгооноос суусан мө суух гал ингээд явхад нөгөө их ч ингээ өөрөө ирэхгүй харна үсттэй те. Сонирхолтой юм гараад байгаа юм чинь. Ингээ харж исэн чинь нөгөө залуу хүрээд ирэхгүй тэгсэн ихч сандраад ингээ өөр тийшээ харсан чинь та зурагт мурагт үзэхгүй гэж хэлсэн мэдтэй гэл тэгсэн чинь тэгсэн шүү дээ тэгсэн их чинь яг үгээрээ л байна гэл тэгсэн байна л да тэгсэн. Гэхдээ та сая нүд чинь ийшээ харж исэн шүү дээ гэдэг. Тэгээ тийгээ хэлчих юм бол мөнгө нэмчих гээд байгаа байхгүй юу. Энэ бол хажуу өрөөнд амьдрах чинь зовлон байгаа. Бид нар энэ дэлхий дээр бас яг бидний хийж байгаа алив нэг сүнслэг итгэлийн алхмуудыг энэ дэлхий төдий сайнаар хүлээж авахгүй ч гэсэн бид нар нөгөө нүргээнт амьдралаараа бид нар амьдрах ёстой.
Тэгээ энэ бид нар өөрөө өөрсдөө Христэд итгэгч нөгөө ялагчийн тэр одоо нөгөө ялалтын тэр дуу хоолой гэдгийг бид нар мартахгүйгээр бид нар нүргэлж явах ёстой шүү. Амен. Тэгээд Еврей номын 11:13 дээр одоо ингэж хэлсэн байгаа. Тэд гэж одоо хуучин гэрээнд гарч байгаа бурханд итгэсээр тийм ээ одоо өөд болсон тэр итгэлийн амьдралаар амьдрах хүмүүсийн тухай ярьж байгаа. Тэд бүгд амлалтуудыг хүлээж авалгүй харин холоос тэднийг харж мэдчилж өөрсдийгөө дэлхийд харь хүмүүс хийгээд цөлөгдөгсөд гэдгийг хүлээн зөвшөөрөн итгэл дотор нас барсан билээ гэж. Тэр амлагцныг хүлээж аваагүй гэдэг нь Есүс Христийг амьддаа хармаар байсан байхгүй юу? Илгээсэн аврагчийг амьддаа хармаар байсан байхгүй юу? Тэгээ тэдний залбирдаг байсан юм тийм байсан гэж байгаа байхгүй тийм. Эзэн минь таны илгээх тэр аврагчийг нэг ч гэсэн харчих юмсан гэжтэй. Энэ дэлхийд ажиллаа хийж байгааг нь харах юмсан гэж ингэж залбирдаг гэсэн. Гэтэл тэд нэр яг нөгөө Есүсийн энэ дэлхийд хүний биеэр ирэх тэр цагт амьдраагүй учраас харин итгэлээр түүнийг ингэж холоос гарч мэдчилж байсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд тэд нар бол энэ дэлхийд ийм сондгоо хүмүүс байсан. Гаж хүмүүс байсан, тооцогдсон. Учир нь тийм ярьдаг хүмүүс нь өөрсдийн нутгийг хааж байгаагаа тодорхой харуулдаг. Өөрөөр хэлбэл мөнхийн нутгийг хааж байгаа. Үнэн дээр хэрэв тэд гарч явсан нутгаас санаж байсан бол тэдэнд буцах боломж байсан юм аа. Харин тэд үлэмж дээр нутгийг хүсэж байна. Мөнхийн улсын тухай ярьж байгаа. Тэр бол Тэнгэрлэг орн мөө. Тиймээс бурхан тэдний бурхан гэж нэрлэгдэхдээ тэднээс ичээгүй юм аа. Бурхан итгэдэг нэгнээс бурхан ичдэггүй гэсэн үг шүү тийм ээ. Учир нь тэдний төлөө хотыг бэлджээ гэдэг нь нөгөө суур бүхий, мөнхийн суур бүхий, мөнхийн улсыг бэлдсэн тухай ярьж байна. Тэгээ дөрөвдүгээрт нь бид нар хүн болж төрсөн учраас бидний сорилт ирдэг. Ялэрсөө бид нар ихийн хөвлөд бүрэлдсэн даруйдаал энэ дэлхийн даралтыг бид нар мэддэг штэ. Тийм ээ. Бид нар ихэс төрлөө бид нар нисч чадахгүй гэдгийг настаа болох тусмаа л илүү ойлгох штэ тийм ээ. Бид нар залуу насндаа ингээл маш их өндөр болоод харин хөгшрөхтэй бид нар нөгөөдгнөөс бүр 15 см хүн атидаг гэж шүү ер нь бол өндөр байснаас бүр тэгж хүн гэж одоо ясан жижигэрч намхан болдог гэж штэ. Тэгээ би найзуудтайгаас аавынхаа тухай ярьж ирсэн. Манай аав одоо нэг 50 гарцсан байх үед нь би аав нэг жоохон тэр үед нэг жоохон сахилгагүйтэй дууж муугаад байдаг гэсэхгүй. Эний газар тасарчиж аавгаа аваад иргээд тэгэхээр би очиод авахсан чинь нөгөө хөл дээр явж чаддгүй. Тэгэхээр би тэрвэржсэн байхгүй юу? Айлаас ингээд тэрврээ гарч ирсэн. Тэгэхэд би ингээд яасан хөнгөн байна те. Нөгөө нэг авраг биетэй нөгөө те. Аав нар бол үргэлж бид нар том шít тийм ээ. Гэтэл тэр нөгөө том аав ямар юм хөнгөн юм бэ гэж бодчихсан хэрэг. Тэгсэн сүүл нь ойлгохноо тэр ч одоо нас нь ахиж явах юм шүү дээ те. Ясан улам илүү юм сэрэг болж те. Бас юм жижигхэн болоод одоо бол манай аав бол ийм жижиг хүн байгаагүй дэ гэж бодохоор тийм жижигхэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ерөөсөө хүн болж төрсөн учраас махан биеэрийн дэлхийд амьдарч байгаа учраас бидэнд одоо үлсөд сангах үед тийм ээ бидэнд хэрэгцээ гэж маш их байгаа. Янз бүрийн хэрэгцээ бидэнд байгаа. Үүгээрээ бид нар соригдчихөдөг. Бид нар махан биетэй амьдарч байгаа учраас бидэнд сорилт ирдэг шүү. Тэгэхээр зэрэг энэ одоо сайн муу зүйлс нь бидэнд тохиолдох нь гарцаагүй гэдгийг би хэлхийг хүсэж байгаа. Тэгээ энэ бүгдийг сонсоход хэцүү те бүтшгүй. Тэгээ заримдаа Есүст итгэсэн ч гэсэн те дими мэд санагдахаар яг тийм өдрүүд ч бидэнд ирж болно. Тэгэхээр анхааралтай сонсороо. Бурхан амьд те Бурханы амьд үг Библи бидэнд өнөөдөр маш тодорхой хэлж байгаа шүү. За тэгвэл энэ сорилтонд орох үед бидний хэн ойлгож туслаж чадах вэ? 2000 жилийн өмнө бидний өмнөөс загалмаа дээр үхэж тэгээд оршуулгадаж мөн 3 дахь өдөртөө амьдсан Есүс бидэнд туслаж биднийг хамгийн сайнаар ойлгодог юм аа. Учир нь тэр өөрөө зүгээр нэгэн одоо гигантэн нэг сайн багш зүгээр нэгэд бас эд юмсаар хийгдсэн шүтэнүүдийн нэг ч юм уу эсвэл хүмүүсийн ам дамжин ярьдаг тийм ийм бурхан гэж ярьдаг тэр бурхтын аль нь ч байгаагүй. Харин бүр хорвоо ертөнцийг бүтээгч мөртлөө хүний биеэр энэ дэлхийд амьдарч бидэнд тохиолддог бүх зүйлийг өөрийн биеэр амсаж туулсан нэгэн учраас биднийг сайн ойлгод юм аа. Еврей 4-р бүлгийн 14-өөс 15 дээр иймээс тэнгэрт заларсан агва тэргүүн тахилж болох Бурхны хүү Есүс бидэнд байгаа тул хүлээн зөвшөөрөгддөг итгэлээ бат баримтлая. Учир нь бидэнд байгаа нь бидний мөхөслийг өрөвдөж ис чадах
тэргүүн тахилж одоо нэг жирийн махан биетэй пастор гэсэн утгатай тийм хүн биш. Харин нүгэлгүй хатлаа бүх талаар бидэн шиг соригдсон тэр нэгэн юм а гэж хэлж байгаа. Тиймээс тэр бидэнд сорилтоос гарах жинхэнэ сайн зөв арга замыг бас зааж өгч чаднаа гэсэн. 1-р Коринтын 10:13 дээр та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл. Бурхан итгэмжтэй. Тэр та нарыг хэрээс чинь хитэртэл соригдохыг зөвшөөрдөг. Харин дааж гарахын тань тулд сорилттой хамт мөн гарцыг ч бүү болгоно гэж. Итгэж байгаа юм байна уу? Аамен, тийм ээ. Есүс бол амьд оршигч бөгөөд бидний соригдох үед, биднийг соригдох үед залбирэн уухаар тэр өнөөдөр ч гэсэн амьд оршин байдаа гэсэн Библи бидний илэрхийлж байгаа. Тэгэхээр Еврей номын 7:25 дээр тиймээс тэр өөрөөр нь дамжуулан бурханд ойртогчдыг бүр мөрсөн аварч чаднаа. Тэр тэдний төлөө зуучлан залбирахын тулд үргэлж амьд байдаа гэж хэлсэн байна. Иймээс Есүст итгэгчид үл итгэгчдийн хооронд ямар ялгаа байдаг вэ гэвэл сорилт тулгархад итгэгчид өөрийнхөө биш бурхны хүч чадал мэрэгэн ухаанд төвчээрд итгэж найдаад зөв замаар гарч чадна гэсэн утгатай. За нэг 6 зүйлийг маш хурдан хэлээд дуусгах юм. Би энэ хүртэл 4 юм ярьсан байна. Нэгдүгээрт нь хамгийн эхлээд тэр биднийг хайрладаг учраас бид нар буруу замаас эргүүлэхийн тулд заримдаа сорилтыг өгдөг, зөвшөөрдөг. Хоёрдугаарт нь юу вэ? Төвчээртэй болгохын тулд гэсэн. Төвчээртэй болгохын тулд. Гуравдугаарт нь бид нар энэ дэлхийд амьдарч байгаа учраас бидний амьдралд сайн муу янз бүрийн тохиолно. Энэ дэлхийн угаасаа өөрөө тийм ээ бурханлаг зүйлийг хүлээж авч чадахгүй учраас бид нар Христэд итгэснийхаа төлөө хавчигдчих болно. Тэгээд хамгийн сүүлд нь бид нар махан биеэр төрсөн хүм учраас бид нар зовлон зүдгүүр биеийн янз бүрийн хэрэгцээнээс шалтгаалаад алдаа эндэл ийм зүйлүүд гарна. Харин энэ бүгдийн дотор биднийг илүү өсгөж одоо чиглүүлэхийн тулд бурхан сорилтыг зөвшөөрдөг ба. За тэгвэл хамгийн сүүлд нь би та бүхэнд 6 зүйлийг товчхон хэлье гэсэн юм. Нэгдүгürt нь бурхны сорилтыг даван туулсан бидний дайсныг ялсан эзэн Есүсийг сорилтонд орох үедээ санаарай. Бидний хинч гим нүгэл муу мухагийн эсрэг цусаа гартал тэмцээгүй харин Есүс тэмцсэн юм а. Бас тэмцсэн тэр ялсан юм а. Еврей 12-ын 3 дугаар бүлэг дээр харах юм бол энэ маш тодорхой. 12-ын 3-аас 4 дээр энд Есүсийн тухай яг сайн энд бичсэн тэр хэсэг ингэж дурдсан. Учир нь Есүс миний дотор өнөөдөр байгаа. Тэр намайг хамгийн сайн ойлгодог шүү. Тэр өөрөө энэ бүгдийг туулаад гарсан учраас. Тэр заримдаа бид нар ингээд нөгөө одоо манай хүүхдүүд эдгээр чинь заримдаа тэгэж штэ ингээд та намайг ойлгохгүй байна. Та өөрөө бараг л тэгж хэлдэг ш. Та өөрөө ямар 15 та байсан биш гэж ингэж ярьдаг байхгүй. Тэгэхээр яг би хүүдээ хэлдэг л дээ. Минийгөө чиний 15 насн дээр аав нь тийм сайн байсан гэж хэлэхгүй. Би чам шиг бас алдан оноо уурлан уцаарлан ийм болноо. Харин тэр үеж би жоохон мартчихжээ. Тэгээд магадгүй их юм чам тулгаад ээж болно. Гэхдээ аав ээж нь 15 та байсан шүү гэдэг байхгүй юу? Есүс энэ дэлхийд хүний амьдралаар амьдэрсэн хүн байхгүй. Тэ амьдэрсэн. Тийм учраас тэр бидний зовлон маш сайн ойлгоно. Хоёрдугаарт нь сорилтод ингээд төвчээрэй. Тэгвэл та ёроолыг авна. Яаковын 1:12 дээр өөрт нь итгэгчдэд амлсан амийн титмийг бид нар түүнээс хүлээж авах болно. Энэ бол бидэнд өгж байгаа том ёроол шүү дээ. Гуравдугаарт нь сорилтыг баясгалан баяр хөөр гэж одоо тооц. Тэгээ ингэх юм бол одоо ямар тохиолдолд бид нар төвчээртэй болно шүү. За тэгэхээр Яаковын 1-р бүлгийн 2-оос 3 дээр итгэлийн шалгуур бол биднийг хатуужилт хүргэх тухай ингэж дурдсан байгаа шүү. За 4-дүгüрт нь муу сүнс буюу сатан сорилтыг далимдуулж бидний итгэл, сэтгэл, амар тайван, баяр хөөргийг хулгайлах гэж оролдож идэв шүү. Тэгээ түүнийг эсэргүүц тэгээ сүнсний хуйгдуулгыг агсаж тэмцээ гэж одоо Паул загсан байгаа. Тэгээ энэ сүнсний хуйгдуулгач юу вэ? Үнний бүс, зөвхт байдлын хуйг, амар тайвны болон сайн мэдээний гутлыг өмсөрөө гэсэн энэ гутал чинь зүгээр шааха биш шүү дээ, тий. Түрийгээ өвдгөө хүртэл ингэж тийм хуйгтай тийм гутлаа. Итгэлийн бамбаа гэж хэлсэн байгаа. Дайсны сумыг одоо тэр галт сумыг унтраах итгэлийн бамбаа гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд авралын дуулга гэсэн ба. За дуулга яагаад хэрэгтэй байдаг вэ? Толгойг хамгаална. Тэгээд толгой хамгаална. За тэгээд Бурхны үг болох тийм сүнсний сэлмийг бас гартаа бариараа гэж хэлсэн. Тэгэхээр Бурхны үгийг байнга унших тухай ярьж байна гэсэн. Тэгээд Бурхны тэр амлалтуудад итэг, Бурхны заасан аргаар тэгээд бид нар хэрхэн Христэд итгэлээр хэрхэн амьдрах вэ гэдэг дээр чиглүүлэг үнэхээр авахыг хүсэж, бяцлахыг хүсэж байгаа бол энэ Эфес 4 дугаар бүлгийн энэ хэсгийг би та бүхэнд уншаасаа гэж үнэхээр хүсэж байгаа.
Байнгыг хараараа. Нэрээ ингээ би үннээр амьдрч байна тий. Нэрээ тэр амар тайван миний амьдрал байна уу? Би сайн мэдээ хэрхэн тарааж байна уу? Сайн мэдээ тараах тусам хүний зүрх ингээ баяртай болдог штэ. Яг гэвэл нөгөө өөрийнхөө хийх ёстой юм аа. Тэгээ бурхны дуудлагын дагуу үйлчилж байгаа учраас үүнийхээ дагуу баяр хөөртэй болдог. Тийм учраас заримдаа би одоо нөгөө өөр хот руу ч юм уу, өөр улс руу ч юм ингээд нөгөө ерөөсөө нэг таньдгүй хүмүүс рүүгээ очиод ингээд нөгөө тэр чинь нөгөө confrontation гэдэг штэ. Хүмүүстэй яг ингээд тулаад уулзаад тэгээд янз бүрийн бодолтой хүмүүсээ тэдэд гэрчлэлээ хийгээд цаан чинь Америк гэдэг өчнөө олон хүмүүс өөрчлөгдөд байна гэдэг ингээд яриад явсны дараа маш их баяр хөөртэй болдог. 5. Библи бидэнд үргэлж баясагтун гэж хэлсэн байна. Ингээд мангар шиг нэгдэ гэж хэлээгүүд ихтэй баяр хөөртэй байгаарай гэж хэлсэн. Баяр хөөр сорилтод орох үедээ үүнийгээ баяр хөөртэй бай гэсэн. 1-р Тесалоникийн 5-р бүлэг дээр ингэж хэлсэн. Муугаар муу хариулаа. Харин сайн зүйл юу вэ түнд тэмүүл. Үргэлж баяртай бай. Дээрээс нь тасралтгүй залбирал. Бас энэ Тесалоник дээр үгжсэн та Иохан номон дээр ч хэлсэн байгаа. Та нарын баяр баясгалан нэмэгдэхийн тулд та нар залбираа гэж хэлсэн байгаа шүү дээ. Залбир гэж хэлсэн. Тэгээ тасралтгүй залбир. Бүх зүйлд талархлаа өргөх гэсэн байна. Муу юм тохиолдоод байхад яаж бид нар талархлаа өргөх юм бэ? Харин энэ яагаад гэвэл одоо энэ бол та нарын төлөөх гэж байгаа байхгүй. Та нарын төлөөг Христ Есүс дэх Бурхны хүсэл юм аа гэж хэлж байгаа. Энэ хүн бидэнд сайн учраас Бурхан үүнийг хийгэрээ гэж хэлж байна гэсэн. Тэгээ заримдаа яг тэгж боддог байсан. Тэгээ одоо би энэ газар дээр энийг хийхгүй бол Бурхан энийгээр дутаал те одоо Бурхан мяараал тэгж бараг тэгж боддог гэсэн. Гэтэл тийм биш. Бурханд юу хэрэгтэй яг эцэст. Харин бид нэр хийх гээд байгаа тэр зүйл нь яг Бурханд яг ямар хэрэгтэй юм бэ? Бурханд юу? За тэгвэл ялагч байж сорилтыг даван туулах үндэс болвол яг Еврей 10-р бүлэг дээр хэлж байгаа шиг бид зөвхт болгогдсон учраас итгэлээр амьдрах ёстой. Бид мөхөксөд бус харин авралт хүрэх итгэлээр амьдрагчид учраас юм. Хоёрдугаарт нь Есүс үргэлж бидэнтэй хамт байх болно. Бид нар ганцаараа биш гэдгийг санаарай. Ингүүл бид нар сорилтын дунд даван туулах тийм ээ үндэс бас болж өгнө. Хэрэв бид Бурханыг хайрлавал бидний амьдралын бүх зүйлс бүгд эцтэй сайн сайхны бүрдэл болдог гэдэг үгээрээ мартахгүй байцгаая. Ромын 8:28 түн өөрийг нь хайрлаж түүний зорилгын дагуу дуудагдсан нэг нь бүх зүйлийн сайн байхын тулд бүх юмыг хамтд нь ажилуулдаг нь Бурхан гэж хэлсэн ба. Есүс бидэнтэй хамт бол тэрээр сатаныг ялсан юм болвол биднийг өөр хэн ялах вэ? Эзэнтэй хамт бид ч сатаныг бас ялагчд юм аа. Есүсийн тэр хайраас биднийг салгах юм юу байгаа юм бэ гэж Библи бидэнд хэлсэн ба. За тэгвэл бүгдээрээ одоо энэ 3 зүйлээр залбирцгаая. Бидний амьдралд байгаа асуудлууд тэр сорилт бэрхшээлийн төлөө бүгдээрээ талархъя. Тэгээ бас давх хүчийн төлөө бүгдээрээ залбирцгаая. Төвчээрийг гуй. Төвчээрийг гуй. Тэг үргэлж ялагч байхын байх урагш тэмүүлэх хүчийг бүгдээрээ гуйцгаая. Ялагч байр гэдэг нь заавал нөгөө эсрэг талаа өгөхийг харахыг хэлэх байгаа шүү дээ. Харин бид нар Бурхны хүслийн дагуу хийхийг энэ бол ялалтай гэж бас бид нар хэлж байна гэсэн үг. За тэгээ нөгөө Яаковыг бүгдээрээ санацгаая. Эзэн түүнийг өөрийнхөө бити яваараа гэж харин минийхаар яваараа гэж хэлснийг бүгдээрээ санацгаая. Хамтдаа эзний өмнө бүгдээрээ залбирцгаая.